Манай Гайхам уу? Сайн сууж байна. Ямар санагддаг? За ингээ манай эмнэлгийн ерөнхийдөө хүлээн авах тасан байхгүй. За манай ерөнхийдөө 3 гол эмчтэй байхгүй. За энэ цэвэр авцтай эмч мадаж хийдэг нарийн статистик гэж байна. За ийш харах юм бол манай эмнэлэгт ашиглагддаг аппарат нэг сертификат нэгсэн байхгүй. Тэгээ Германы Zeiss брендийн аппарат одоо Vitomax 508 руу Ranger гэсэн аппарат манай эмнэлэгт. За энэ хэсэг бол манай эмнэлэгт статистик хийгдсэн олонний танхимд байрладаг хэсэг байхгүй. За тэгээ ерөнхийдөө бол маш олон олонний танил ирсэн ч гэсэн яагаад гэвэл хэдэн хүмүүсийг жингээ байрлуулсан байгаа. За ерөнхийдөө бол бизнеслийн цаг онцлогооны хугацаа бүгдээрээ нийлээ нэг 2 цагаас 2 цаг 30 минут болно. Тэгээ 74 төрлийн нарийн онцлогоо хийдэг. Хоёр онцлогооны эмч таны мэс засалт ер нь оролцдог учраас ямар нэгэн дата зөв ч юм уу тийм цилиндрийн тэнхлэг хоёр удаа чиглэлтэй болохоор байгаа. Тийм аюулгүй төвшөнд онцлогдоод мэс засалтаа орох боломжтой. За ийшээ харах юм бол манай эмнэлэгт ашиглагдаж байгаа онцлогооны аппаратууд за тэнцээ бол хараа үздэг, хараа засдаг хэсгийн онцлогооны хэсэг байна. За ийшээ харах юм бол манай нарийн онцлогооны өрөөний хэсэг байгаа. Ийшээ таны тавлаг бүрхүүл, нүдний эвэрлэг бүрхүүлийн хэлбэр, зулаан гэх мэтчлэн нарийн онцлогоог энэ өрөөнд хийгддэг байгаа. Харанхуй өрөө. Тэгээ ерөнхийдөө бол харанхуй өрөөнд хүүхэн хараа томрох нүдний дуран энэ төр авахд бол харанхуй юм орчин бол илүү нарийн онцлогоо гардаг байхгүй. Тэгээ бүх одоо аппаратаар нь ороод. Тий, бүх аппаратаар ороод. За хамгийн гол хэсэг бол манай мэс заслын өрөө байгаа. За мэс заслын өрөө бол ил тод шилэн мэс заслын өрөө бол давуу тал болдог байхгүй. Тэгээ энэ өрөө ийм өрөөтэй болохоор ерөнхийдөө солонгос үйлчлүүлэгч бас нэлээд зорж ирдэг. Дээр нь болохоор асран хамгаалагч нь тий ямар мэс заслалт орж ийн гээд танах харах боломжтой болохоор илүү найдвартай. Монголоос ирж байгаа хүмүүс ч гэсэн ер нь энэ шилэн мэс заслын өрөөнд нэлээд дуртай. За манай эмнэлэг болохоор 1998 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа. За эмчийн мэдээлэл гэх юм бол манай эмч маань одоо 9 яр эмч маань 29 жилийн туршлагатай. Нэлээд мэс заслын лазер мэс засал дагнсан туршлагаараа Солонгостод тэргүүлдэг ийм эмч байгаа. За манад бол эвэрлэг бүрхүүлийг ер нь 400 микрометроос дээш аюултай байдаг учраас нэлээд аюулгүй төвшөнд одоо тоондоо гэхээс илүү чанартай одоо чанараа чухалчилж мэс засал хийдэг байгаа. 9 яр эмч маань байгаа шүү. 안녕하세요. 반갑습니다. 네. 6월달에 봬요. 6 сар зурцгаая. За эмчтэй гурлаа 6 ахуулах уу те.